Эй, орой мэнд үзэгчтэй, боловсрол телевиз тавтай морь хамтдаа та бүхэндээ маш их баярлалаа. За, урд өмнө чиний төлөө яг 5 охин өсөлтөжсөн үү? Үгүй шүү дээ. Наадтай болцооч. Хэзээ ч тийм байгагүй. 6 охинд өсөлтөжсөн. Оо, надаар ч юм бас зангаа зангтуулна гэдэг чинь амьдрал ганц тохиолдох боломж байгаа. Аа, яа яа. Ваа. Өөрөө сонирхдаг охтын ideal type. Өөрөө ихтэй, 180 дэж өндөртэй. А би өөрөө ганц би өчрөөс намайг алдаж чадахгүй л гэж хэлмээрээ. Олон төрлийн авьяастай, олон хэлээр ярьж чадна. Хятад, англи, япон. If your body is a wonderland, I wanna be your Alice. Эй! Олон хөхтэй. Сандарч байна уу? Юу нэг чичирдгүү эсвэл дойд дээр чичирдэнэ үү? Crush-аа. Оо! Эцэн дээр зурга болчихтой гэж бодож байна. Тэрэн дээр нь хувцас аваана. Чанга ма энэ хүмүүс яаж ийм болдгоо би.